Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5-р хэсгийг үндэслэн төсвийн байнгын хороо 2023 оны 7-р сарын 6-ны өдрийн хурлаанаар аж ахуйн нэгжийн урлагийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гаялийн тариф, гаялийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль батсантай холбогдуулан хууль батсантай холбогдуулан авах харх хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулан нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэхээр санал дүгнэлт гарган та бүхэнд танилцуулж байна. Тогтоолын төсөлд татварын хөнгөлт, чөлөөлт болон татварыг хэсэгчлэн төлөх хугацааг сунгах асуудлыг бусад хуультай нийсүүлэн судалж холбогдох хууль тогтоомжийг боловсруулан Улсын хурлд өргөн мэдүүлэх Монгол Улсын их хурлын их хурл 2020 онд батлсан Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого батлах тухай Улсын хурлын 52 дугаар тогтоолын 6-гийн 4-т заасан нүүрс төрөгч багтаа бүтэмжтэй хүртэмжтэй ногоон хөгжил зорилтын хүрээнд дулааны болон сахилгааны эрчим хүчний үйлдвэрлэлд ашиглаж буй түүхийн стандартыг дээшлүүлэх замаар уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах арга хэмж авч хэрэгжүүлэх асуудлыг тусгажээ. Байнгын хурааны хурлаанаар тогтоолын төслийг хэлсэх үед Улсын хурлын гишүүн өнөр болор тогтоолын төсөлд 1.5 мегаватт гэснийг 15 мегаватт гэж мегаваттаас дээш хот хөдөөгийн ялгамжтай байдлаар гэж өөрчлөлт гэсэн санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжээгөө болно. Хууль батсантай холбогдуулан авах харах хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг байнгын хурааны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн тул тогтоолын төсөл болон төсвийн байнгын хурааны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, хууль батлсантай холбогдуулан авах харах хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг хэлсэн талаарх төсвийн байнгын хурааны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.